Монгол Улсын Их Хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын Их Хурл 2023 оны 7-р сарын 7-ны өдөр иргэний эсгийн тухай хуулийг баталсан. Иргэний эсгийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-1-д иргэний эсгийн асуудал хариуцсан төрийн захааны байгууллага нь иргэний эсгийн аюулгүй байдал, аюулгүй хамгаалтын хяналт зохицуулалтыг хэрэгжүүлэх үүрэгтэй засгийн газрын тохируулах шагналыг барьж тусгасан. Мөн хүчин төгөлдрүүлж иргэний эсгийн тухай хуулийн 8-р зүйлийн 8-1-д иргэний эсгийн асуудал эрхэлсэн төрийн захааны байгууллага нь Монгол Улсын иргэний Эсхийн үйл ажиллагаанд мэрэгжлийн хяналт зохицуулалтыг хэрэгжүүлэх үүрэг бүхий засгийн газрын хэрэгжүүлж байгаа мөнгөж гэж хуульчилсан байх бөгөөд шинжилэн найруулгаар засгийн газрын тохируулах шаардлага гэж болгон хуульчилсан, өөрчлөлт хуульчилсан. Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд Монгол улсын төсөвт 2024 оны төвлөрүүлэх орлого зарлагын бүрэлдэхүүнд засгийн газрын тохируулах шаардлага иргэний эсхийн ерхий газрыг өөрчлөн байгуулах асуудал тусгагдаагүй болно. Иймд дээрх агентлаг нь 2024 онд байгуулагдахгүй болсон тул Иргэний эсгийн тухай хуулийн хүчин төгөлдөр болох хугацаа 2024 оны 1 сарын 1-ний 2025 оны 1-р сарын 1-ний гэж өөрчлөгдөх тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хэлэлцсэн шийдвэрж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа.